Барьжсэн хамгийн том загас шүү дээ. За за. Бид гурав хөдөө агаарт гарнаа. Тэгээд энэ бичлэгээрээ агаарт гараад майханга хаана галээ. Тэгээд юмаа бэлтэж байна. Өөр өөр салгачих юм шүү. Яахан бол харахгүй вэ? Оо, машин дэлээ. Уурах. Бүтээл орох. За өглөө тэгээд 6 гэж 6 хэд нь хөдөлсөн байна гэхээр 5 гэж босоод тэгээд жоохон бороотой иж магадгүй юм бэлээ. Амина тэгсэн чи юмаа бэлж ин харцгаая. Амина юу жин? Тараг идэж байна. Хай гэж. Сайгчжээ. За тэгээ бид хэд юмаа бэлчээд бэлтгэн унтаад өглөө 5 гэж усаад 6 ихэд яг энэчээс гараад явна. Тэгээ гоё. Влогер. Хамтаараа. За тэгээд сэтгэл асуудаг байгаа. Зуны анхны зуг болоо. Зуны нэлт. Зуны нийлт ингээд эхэллээ. Юмаа бэлтгэх нь бас хамгийн гоё. Йоо чи ямар. Чихвч авах хэрэг байна уу? Чихвчний хэрэг байна уу? Авчи та тий. Энэ барилын шавраар тоглож байна. За өглөөний мэнд. Одоо 6 болж байна. Тэгээ бидэд гарах гад юм юм уу бэлдээд боссон байна. Амина унтж байна. Амина хөт сэрээгээд оо ширчин биш дээ. Хай гэрээ. Тэрврээд шууд гараа да. Тэ нийтдээ 5 цаг явахаар байна. Маа бэлтж манай хоёр ингээ өвтөж байна. Амина жоох ааштай байна. Ундуу юм. За тэг бид замаараа дэлгүүр орж асан. Хэдий мах байсан чинь бид 8:40 мөч гэж нэгдэм юм нөө. Одоо болохоор 6 болчих. 5 цаг явна. Замаараа тэр юм уу? Төнгөл мөнхлээс юм уу ч дөө. Ингээд юмнуудаа бүтээн ачаад. Тэгж байна. За жаргаж байна. Бас яг удаан явчихсан. Яг жаргаагүй наа. Нэг удаан явчихлаас ингээд энэ тийм ингээд чилж шээ. Солигдох уу? Аа. Манай хоёрын хумтаж явж байгаа газрыг харъя. За, 8 орох гад. Намгийн гадаа зогссон байна. За, бидэд хотоос гардаг нэг номин hypermarket ирсэн байна. Хай гэрээ. Хай цуцааны гадаа яв. Үнси. Ашуу. Ийм кофений машин байдаг болсон байна. Энийг авч үзээд лээ. Жижигхэн аягаал юм шиг бах юм. Ар ар. Хай. За. Оо, гутлан зуурсан юм шүү. Авчих юм уу? Би тавьдаа шүү дээ. Онцгийн аягаар гэх юм шүү. Ээжээ хайчуу, ээжээ гэж. Where are you? Are you? Одоо чи ганцхан авах юм байна. Дахианы шөл сармэ. За, ус яах юм, хоёрыг авах юм уу? Ер нь гурав хоёр. Хөрөлчмэн байна. За, тэр зав. Апа. Эги. Аа. За, хоёрыг л авчихлаа. Нэг juice авах юм уу? Энд мартсан шүү дээ. Нотис Томас нэг гэж. Costco. Ням ням. Ням ням ах юм уу? За, бараг боллоо. Нэг бахад. Амина юу идээд байгаа юм бэ? Аа? Ната. Ава. Та одоо бараг цаг болцсон уу? Та нарт би тэнгэр харуулъя. Очоод уулзъя. Peace. Энэ жоохон үй цөний яриа болчих шиг боллоо. Тэгэл харуулж тий. Гоё. За, дараа минь. Дарханд ороод ирлээ. Энэ Эрдэнтийн улс зураас салхаас өмнө нэг цэв олж юм авчиад явнаа. Тэр миний яха. Юу хийж байгаа юм бэ? Амина. Сакс макс авчих юм аа гинэ. Хад ийшээ юм үзье минь яг. Окей. А сакс авчих тааш. Ай яй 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 яй. Ай ай ай. Юу вэ? Барби шүү дээ. Ямар кофе найруулж байгаа вэ? Өөр жижигхэн Барби шүү дээ. Ийм Барби авсан байна. Yay! La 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 la. Ау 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 ау. Барби нэг яаш вэ? Миний охин шиг юм биш. Скутер биш нэ юм. Жог мухад. Өмсөлхөө. Хутлаа тайллаа. Хутлаа тайллаа тийм ролик өмсөх юм шүү дээ. Вау. Ролик жоохон том томцсон юм уу та? Та нахуулж өмсдөг лөө. Тийм болов. Тэгээд гуталтай өмсөж үзв нэг. Арай Тийм. Ямар том юм. Мэм. Амина. нансэ шиж байгаа юм. За эрдэд ирлээ. Эрдэнтийн намын орох гэж байна. Тэр номонгоор хийснэ юм олж идэнэ. Юм олж идээ. Одоо ч 2:30 болж байна. Өглөө 6-аас гэхээр Юу вэ? Бараг 8 цаг явчих юм уу? Үгүй энэ бол нөгөө хотын номонгоос 8 гэд гарсан шүү дээ. Цаг гарсан. тий а, яг ном яг тий яг гэрээс бол 6, номонгоос бол тэрүүгээр номонгоос бол буюу яг хотоос 8 гэж гарсан гэсэн үг. Тэгээд нэг 6 цаг явсан голт нэг зогссон. За тийм байна. Тэгээ сая замд бороо орлоо. Гоёлаа. Яг харж байгаа юм шиг ч идэг гэдэг. Амина. Ням ням оо. Ната. Ээждэг. Амина. Амина. Вау. Энэ сонин тэр. Амина. Ажиг савтарлаа шүү. Энийг давч чаддаг. Go go. Вау. Энд чинь нөгөө нэг харь юу там биш. Саун там биш. 이거 맛있다. Аа, 바다 이거 맛있어. халаацаа. Сая юу? Тэгсэн юм уу? Ийшээ гэрээ. Тэгсэн. Окей. За өглөөний мэнд бидэд яасан булганд шиг сумд ирсэн байна. Тэгээд одоо цаг 8 болж нэлээ хүүтэн шөнө бол нэлээ хүүтэн байлаа. Тэгээ одоо гоё нар мар гараад гойдвол хасж байна. Бидэд бас сая гал мал төлөөд нэг хэсэг унтлаа. Одоо нэг кофе чанж уудаг юм бид. Кофего чанангаас бичлэг хийгээд яриад юм. Би сууж. Ийм кофе авсан. Намгос. Viva гэдэг. Вьетнамын Вьетнамд юм roast хийсэн. Тэгсэн тест дээр нь үстэй. Dark chocolate, caramel, rich body, bitter sweet after taste гэх. Энийг үрлэр байгаа. Бутлаад гоё бутлаад энд под дээр гоё кофе хийж байна. Бараг хотоос бол гараад нийтдээ 700 бараг 800 км явсан баха. Нилээ явж байгаад тэг шорон замаар бас 100 км дээр яваад бас чангалаа. Гээд энэ ардаа бичгтэй ш. Viva Star Coffee Вьетнамын кофе үйлдвэрлэлээр хамгийн алдартай төв өндөрлөгийн 8 бүс нутгуудаас үйлдвэрийн мэргэжилтнүүд зөвхөн хамгийн сайн боловсруулсныг хурааж авахын тулд буурцаг төсбөрөөр нарийн нямбай сонгон гараар тууж байгалийн аргаар боловсруулан баялаг амтыг байгалийн аргаар боловсруулна гэхээр яад юм бол халуун наранд болгох юм. Хууралтын төвшин кофе чангаар болон унтгийн хэмжээгээр хослуулснаар буурцгийнхаа байгалийн амтыг бүрэн хадгалах боломжтой. Кофе хүрэх заавчтай гэж шүү ардаас юм. Тэгээд одоо хэдүүлээ под болохоро нэг амар тонцог нэг шид тэгээд фильтр хийгээд тэгээд кофе хийгээд. Одоо хамгийн чухал хэсэг. Газан плитгэн дээр чанах гэдэг байгаа шүү дээ. Нуураас гадна аягүй голтой юм шиг. Манай охин Карамина. Хай. Энэ охиныг л агаарлуулах га түрээд ирлээ шүү тийм ээ. Okay. Би чанд өгье. Happy peace. Papa. Okay. Okay, thank you. Гарсан уу? Тэ бүндгэр бүндгэр ганц ширхэг уулаа дээ. I'll Ба. Чи жоохон юм байна. Царайгаас жаамар чи. Тэгэхээр тэгшиг сумаач мэдгүй ирсэн чинь яг судалсан чинь амар гоё газар юм шиг байна өө. Хүмүүс ч зураг шиг газар байна гэж байна. Яг бид гурыг нэг алдсан юм яа нэмгээ нэмгээ ирчихээ. Энэ айгу баг нартай л байна. Нарлаа. Нарлаа л хэвдэж гэж бодсон чинь хөвсгөлийг одоо л арай дулаахан л да. Гэтэ ер нь бол нэг тэгжил ярих зузаан амтай ирсэн байна гэдэг юм гарч ирж байна. Тэгээ энэ охин даарахгүй ингэ яваад байгаа. Би л дараад байгаа юм уу эсвэл зос ингэн байна уу? Аа. No no no. Oh no. Манай охин тасаа хялгууд ч өгч гинөө. Yay. Тэ Амина. Аминагийн хоёр дахь одоо юу гэх юм машинтай аялал. Хэвээ божигнолж гинөө. Харин машинд аваа нэлээд хөөрхөн унтаад тоглоод бас тэчүү 10 цаг бүтэн өдрийн тэгээд явуултыг даачлаа. Амар сэргэлэн байна. Энэ охиныг хар. Та хоёр ерөөсөө л сэргэлэн байна. Аав ч тех гүрийсээ өчтөр арай. Бид хэд баг шүн 1:40 мөч гэж баг бос 2 баг гэж ирээд тэгээд ядарсан болоо шууд машин давтаад тэгээ өглөө 5 баг 6 5 6 гэж босоод байсан лугаа орлоо. Хэдэн цаг барьсан бэ? Тэгээд яг Эрдэнэт чинь бид хэд ямарсан 7 өнгөрөөж хөдлөөд 8 үед нэг хальт зогсож хоол унд идээд тэгээд дахиад нэг юу гэсэн бэ? 200 доо гэлөө 230 байгаа гэж хэлээ Oh no. гэж хэлсэн. Тэгээд тэгтээ тэр баг 240 байгаагүй юм шиг санагдаад байгаа гэж. Амар удаа явсан. Okay. Ер нь бол нэг 8-аас хойш тасралтгүй яваа. Тэгээд тэр чинь шөнийн оройн 8 хэд гэхэр чи амар байгаа байхгүй юу? Болохгүй болоош. Ой ой ой. Сайн нэр амар. Би машинд ингээд аминатай очсон байхгүй юу? Тэгээд машин суулгачаад би явлаа шүү баяртай гэд хаалт хаасан чинь царайг нь гадна талаас нь харсан чинь ингээд яг ийм царай гарсан. Тэгээд царай нь яг юм болсон. Тэгээд үа тэр авал та. Үа амина ээж охин болдгоо л болох байхгүй юу? Харагдаж байна уу энэ охин? Яа, за ээжтэй хүрээ тэр миний охин. Хойлоо, хойлоо энд өөр Барбита хувц хийж хүү. Наср. Миний охин. Барбита хувц хийж үгүй. Энийг өөр гой хувц. Дааш нь зээж хүү Барбита. Тэхөө. За. За. За за. Хай бай гэж миний охин. Миний охин даалч гинүү. Ээж нь куртк нь ядрах уу? Орой дөө. Уулын чих айгуул юм шиг байна. Yay. Ее, өө ингэ балааж болчлоо шүү дээ. Чи ямар хурдан сэтгэч вэ? Амина. Ямар хурдан сэтгэч юм миний охин? Апа. Оо. Амин одоо гадуур дахин өмдөг байгаа шүү дээ. Байгаа л та. За. Бай. Аа тэг хангал хангал тий. Хангал нуур. Хангал нуур болон эгийн голтой юм байна. Тэгээ эгийн гол болон тархтай бачир гинүү. Тийм хоёрын хэсэг тийм уулзуурт нь аюу гоё байгаль бай харагддаг юм байна. Мод зоод тэр гол уулс бут аюу гоё байдаг юм байна. Тэр хэсгийг харуулаа явнаа. Харуулаа явах байхаа. Нэг хүчээрээ. Маа чи энэ камер барь. Хай гэнэ. Хай гэж гэнэ. Hi. Mama. Yeah, минана. Ата ава. Вау. Юу аавайна. Аги. Өө тийж. Амин аваа сайн өгч. Ата та. За юм яриараа нэг. Би тэд Oh. хөдөө ирсэн байна гэд. Oh. Хата kana kaka. Машинаар ирсэн те. Машинаар ирсэн car. Ингээд Болсон уу? За баярлаа. Ой баяртай. Тэр уулан дээр гарыг гэж бодож байна. Нэг ганц бүндгэр. Тэгээд тийшээ нуур байгаа хаа. Тэр авир руу. Гой нар гарчвал нуур явах гээд. Энэ бидэд юм байгаа байшин тэр манайх юм. Байшин байна. Ийм том талбайт. Тэнд нэг хоёр шавгуур байна. Ийм гоё газар энэ да. Яасан юм яг? Шүү яасан? Ми. Go. Do one. Хайд онгоц болох уу? За. Би тинг зогсчих. Одоо ингэ. Ээжээ одоо хараарай гэж. За харжээ. Одоо айгуу гоё нар гарч байна. Би тэгээд одоо хоол хийж ичээд загсан юмнаа. Яг ярьчих. Ма. Хай гэ. За яриа. Хайди. Хай гэрэж. Хай. Хайди. Таад өгч. Э Чи тэ агаага барьж хахад нэг бэжсэн үү? Зүг бариад ирсэн нэг. Йоо, манай ах явж байгаа найзуудтайгаа хойш ирсэн. Найзууд нь байна. За царцаа. Царцаа яаж байгаа тэгтэл шидэж үзцгээе. Хаанаас тэгэд юм бол. Аль болох нөхгүй. Толгойг нь оруулах болно тий. Оо ямар үсэрчих юм шүү дээ. Наач яста. Томсэн юм. Ха тий. Арай камера аваа. Зарцаа хийсэн байгаа. Амар салхитай байна. Тэгээд ер нь бол гоё газар байна өө гээд тэр цаана уул, үүл яасан ч гоё. За тэгээд энэ болохоор хэгийн гол. За энэгээр үлээдэг гэсэн үү те. Чүү чүү гинэ. Аваа. Чүү чүү юм уу яха? Чүчү. Чүчү. Go. Go. Two, one, one, ten. Eight. Yay! 2, 1, eight. Eight. За хай. Өглөөний мэнд. Бараг өдөр юм юм. Бид өөрөө загас барих гад явж байна. Загас орчил загсын шил хийж явах зорилго. Тэ. Тэ минь. Тэгээс манай байсан байшингаас 20 минутын зайтай яваад нэг загастай гол байд юм байна. Чи ханцаа ингэ хааш хэлээ. 2, 1, 5. Yay! 2, 1. Вау! 2, 1, 5. Бас энд байж энд байж. За. Ара. Гацаа. Барьсаа. Ваа, анхны загас. Загсаа харъя. Ямар том загас вэ? Үү, миний бар барьжсэн хамгийн том загас шүү дээ. Энэ хараа. Fish shark. Маа. Иви иви хэ. Энэ чи үрээд авчихсан. Аа. Ийм том загас шүү дээ. Ямар сонин юм бэ? Гээ. Зарцсан марсан байх төстэй. Байхгүй. Ой, би таагүй. Өөртөө юу? Би тэгэл гад төрдөө юунд тавьчмаар юм шүү. Ингээд хаан. Ээж ээж нь тэрвэрээ. Вау. Оо тийм тийм fish. Маа. За ямар ч гэсэн нэг загас барьсан. Цэвэрлэл усандаа цэвэрлчээд морь үзэх явж байна. Манай тэр байгаа ахын морь нь уурлах юм байна. Тэрийг очиж үзээд тэг өргөжлүүлээд одоо бүр конь мөн гаргаад тарах болов тий. Тэ миний ах. Үгүй ээж нь хурц. За морин дээр ирсэн байна. Минийхөө тэр ахын морь юм шиг байна. Тэр ч. Тэ минийхөө Ака. Аа гай шүү дээ. Очиж ууралдал гэж ааш. Бэжэл За авах юм. нэг жиптэй байна. За явсаа. Бэгэ бэгэ. Оо тэр орж иж байгаа. Чуваа. Юу вэ? Наанаас нь очиж та. Аа. Ямар хав вэ? Ямар хүн бэ? Гоё биш үү? Баг загастай юм шүү. За яг уу. Над руу усах гэдэг шир. Хоёул бэлтгэлээ чав. Санаагаад барахгүй мэн дөө. Аа. За загсч. За бэлнэ. За 3 2 1. Зүрэ. Яагаад тэгэж? Ханч баруун алдчихлаа тий. Юу? Хөө хаалга. Санаах. Чи урагшаа ингэ сууж байгаа. Ай, хантим. Ханти. Ингээд үү? Уул нь тэгж явсан. За ойлоо зүгээр тэгж явъя та. За. Эргэчлээ. Яагаад эргээд байгаа. Яа санаахыг барахгүй юм. Ямар аим вэ? За аялал сайхан уу? Аа сайх. Барахгүй. Би тэ налъя да. За ингээ хоёр талаараа сэлэрчтэй юу? Цаатлаа. Донны цаана гартар чулуу шидэрээ. Шидчих юм шүү. Үгүй юу? Бас хол юм уу? За үзээ. Үз үз. Чин санаад багтж гэнэ үү? Энэ тэгтээ арай хөрөхгүй ч юм уу? За энэ шидэд үдээ да. Хаад гардаг юм тий. А? Хаад гарах бай. Тийм тэгвэл чи хаана нүртэг жид. За. Яг нь талаад цаашаа гэж. За, 1 2 3. Түлээс тий. А? Хол юм байна. Чавх мавхаар гэдэг юм. За энэ дээр гарна гэсэн. Харагдахгүй л тэр нэг хад харагдчих юм. Тэр хадны дээр. Мойл. Аа, мойл юм. Ногоон. Тэг одоо ногоо дөнгөж орох байна. Манай хоёр алхаж байна. Сайхан энэ авчи ав нэртэй газар гэлээ. Иг тарвахтай бэлчээр гэдэг газар ирсэн байна. Тийш хадан дээр гарах юм байна. Амина. Амина, нэшэрта. Ба. Бас нэш ирэх зам нь бол үзэтэй л юм тий. Тэр тийш гарах юм байна. Халгаа биш арай. Төлөгдсөн үгүй юу? Тэр тийш. Ийм гоё. Тэч бэ. Өө, чи ямар том гол вэ? Oh my god. Яа. Яа, толгой. Ийм л үзэх хэрэгтэй юм шүү дээ. Зүр ахын. Юу авч байгааг мэддэггүй. За юу яцхан да. Өглөөнд бид гурав буцах гэж байна. Гэж байна хаа. Тэг буцах замд ийм гоё. Хосоо ой байт юм байна. Гоё харагдав. Үлгэр юм аа. Маань тий. Тийм нэг хөнгөкөө юу үнэрлч. Ваа. Нэг оноо зогсжээ. Stop. Stop. Ийм гоё юм те миний охин. Гоё нөө. Гог энэ ингэ үнэрлчих. За нийт хэд хоног үе? Гарсантайгаа одоо ингэ 4 дахь хоног. Тэгээ Сүүлээ 5 дахь хоног юм шүү дээ. дөрөвдөд орсон шүү дээ. Тэгээ 4 дахь 5 дахь хагас сайн бүтсэн. Тэгээ нэгтгэх гээд 5 хоног. 5 хоног юм байна. 2 өдөр нь машин. Машин. 2 өдрийн замдаа тий. Тийм 3 өдөр. Булган аймгийн тэгшээ За хамгийн гоё зүйл нь юу вэ? баярлаа. Нэг гоё нөө. Гэж агаараа л гоё юм тий. Гор гоё юм. Тэг юу л гоё юмсан да. Иг тархтай. Бэлчээл Тий. гоё юмсан да. Тэр их гоё юм л тий. Гарах болоод яг гарч явах үед айгүй гоё гоё. Өндөр мөндөр нь айгүй гоё юмсан шүү дээ. Ялч гоё газар лээ. Тэгээд дараа нь бол харгал нуур мэн бол бас ажиг бэлтэр зарим дээр явах. Тэгтээ гоё юу гоё нар жаргаж явах үеийг харъя гэж бодож чадаагүй. Дулаахан байвал тэнцээ Яг тэгээд хамгийн гоё тэр яг завин дээр суугаад нарлуу харахаар яг гоё тэр нэг туяанд нь аягүй гоё харагдчихлээ. Ант тэрийг битсэн шүү дээ. Тэр хам бас гоёсэн. Тэгээд эгийн гол дээр загас ирсэн. Гараа авчих шүүсэн. Өө за гидсэн татсан уу? Миний охинд юу гоёсэн? Гадаа гарахгүй байсан те Тэстэ нөгөө. дуртай юм идэж гоё. Жаргасан дээ. Муухай юм нэг жоохон бүрхэгдөө. Бүр нар Тийм. сайн гараагүй. Гоё од мод харъя гэж бодсон чи бүрхэг байлаа. Тий. Тэгээ цагаан эдээс гарах болоогүй юм байна. Тэр нь жоохон бас тийм байлаа. Тэгээд арай эрт ирчихээ. Ер нь нэг баг 8 сард ирвэл гоё юм байна гэж. Тэгээ гоё юм мод зодонд суугаад нэг өдрийг өнгөрөөсөн мөл те. Апа. Тийм. Дулаахан байвал бүр энд майхан бэр хоноход янз юм шүү. Тийм яг Бус. гоё. Энэ усан дунд те. Тийм. Ер нь жоохон тиймэрхүү юм хийгээд айгүй хүүтэн гэсэн болохоор. Хэрвээ дараа ирвэл энэ усан дунд хоно те. Тийм ер нь гоё ингээ модон дунд хонол гоё хасан баха. Тийм. Дулаахан байвал те. Тийм. За тийм байна. Энэ баг гүзэлцгний навчих шиг байна. Тийм. Энэ хэсэгт гүжээс янз янзаараа урт. Again. No. Тийм. Гүзэлцгний навчих мөн үү? Гэтэ бас азтай. Бас зас мас. Өөр хотод чинь зас ороод хад энд бол зас мас харсан. Бас учиртай. л Огонсч. Тэг гой байшин дотор. Яг юм яа. Заггүй. За let's go. Bye bye.